Инх төрийг харин шүүгчээс татгалзах өгсөн чинь тэр 3 сарын 9-ний өдөр хүлээж аваагүй байхгүй инх төр шүүгч нь. Тэр байтугай би сонгины бүх шүүгт нараас татгалцсан. Ягаад гэвэл тэр 3 шүүгчийн ашиг сонирхлоор хандсан гэдгийг шүүгт энэ сахилгын ороонд тогтооцсон учраас иргэний эрх шүүгт энэ шийдвэрлэлт гоё 91-1-3 буюу уг хэргийг шударгаар шийдвэрлэж чадах хэсэг эргэлзээ тий. Энэ шүүхийн сахилгын ороо нь албан тушаалаар уул ашиглал сандад давуу байдал үүсгэж магадгүй гэж сахилгын эрг үүсгэчээд хахад би инх төр шүүгчээс нь татгалзаад хахад инх төр шүүгч нь татгалцлыг хүлээж аваагүй. Хэрвээ хүлээж аваагүй бол энэ хүлээж аваагүй захирамжид нь би дав залтах гомдол гаргах эрхтэй байхгүй. Гэтэл энэ эрхийг маань илүүлээгүй. Тэгээд тухайн шугууралдаанд манай хоёр өмгөөлөгч хүндэтгүү үзэх шалтгаантай. Нэг нь нийслэлийн иргэний эргийн дав залтах шатны шугууралдаанд шүүх хурал давхцж гэнэ гэж хүсэлтэй өгж байгаа нотлохоор энэ. Нэг нь тэр өглөө бүр 7 цаг өнгөрч явахад түргэний машинаар Баян зүрхийн имлэг рүү хүргэгдээд очисон байдаг байхгүй. Тэгтэл инх төр шүүгч нь өмгөөлөгчтэй оролцох эрхийг маань хангаагүй. Санц сургууль 6 өмгөөлөгчтэй байдаг. Би 2 өмгөөлөгчтэй тухайн үед ирээгүй байхад хүчээр намайг оролцуулж хийх гэсэн байхгүй. Тэгэхээр нь би мэтгэл зэг зарчмаа эдэлж чадахгүй байна гэд шүүх хуралдаанаас аргагүй харангууд инх төр шүүгч нь 1 минут 20 секунд шүүх хуралдааны бичлэгийг унтрааж байгаа нь сантаас зааварчилгаа авж байгаа. Эсвэл сантаас нөлөөлөл авж байгаа. Ийм байдал үүссэн л гэж үзээд байгаа байхгүй.